За сайн байцгаана уу хүүхдүүдтэй өдрийн мэнд төргий. За ингээд өнөөдөр 11-р ангийн заавал судлах хичээлийн агуулгаар урвлын хурдд нөлөөлөх хүчин зүйлийн талаар судалнаа. За сурах хичгийнхаа 73-р хуудсыг гарганоо. За өнөөдрийн маань шинэ нэр томьёо бол итгэцлийн энергийг ашигтай мөргөлдөлт Больцманны тархалтын мөрийг гэсэн ийм гурван шинэ нэр томьёо үзнэ. За тэгэхээр хичээлийн маань эхний хэсэгт угарын хий болон озоны молекул хооронд явагдах урвал дээр мөргөлдөлтийн онолыг судлая. За энд урвал явагдахын тулд эхлээд их өдсийн доторх хими холбоо тасраад бүтээгдэхүүн бодис шинээр хими холбоо үүсэх ёстой. За тэгэхээр их өдсийн доторх хими холбоо маань ямар нөхцөл тасрах вэ гэдэг асуулт гарч ирж байгаа. За тэгэхээр бид нар өмнөх ангиуд үзсэн ёсоор уруулд орж байгаа жижиг хэсгүүд эмх замбрааг хөдөлж байгаа учраас мөргөлдөн. За тэгэхээр мөргөлдөх болгонд уруул явагдах уу гэвэл бас үгүй. За тэгэхээр уруулыг явуулахын тулд мэдээж дараагийн нэг нөхцөл нь бол магадгүй жижиг хэсгүүдээ илүү хурдтай мөргөлдүүлэх байж болно. За гэтэл жижиг хэсгүүдийг илүү хурдтай мөргөлдүүлсэн ч гэлээ гэсэн уруул явагддаггүй. За тэгэхээр дараагийн уруулыг явуулах нөхцөл маань бол жижиг хэсгүүдийн орон зайн зөв чиглэлд мөргөлдөх явдал. Тэгэхээр жишээлбэл нүүрс төрөгчийн монооксидын молекул озоны молекул руу за хүчил төрөгчтэй талаараа мөргөлдөхөд урал явагдахгүй. За дараа нь тэгвэл монооксидын молекул нүүрс төрөгчтэй талаараа мөргөлдөхөд бас урал явагдахгүй. За хамгийн сүүлийн тохиолдол буюу нүүрс төрөгчийн монооксидын молекул озоны молекул руу нүүрс төрөгчтэй талаараа озоны захын молекул руу мөргөлдөхөд сая яасан урал явагдаж байна. За гэтэл одоо уруулд орж байгаа бүх жижиг хэсгүүд орон зайн зөв чиглэлд мөргөлдсөн тохиолдолд бүгд уруулд орох уу гэвэл бас үгүй. За дараагийн уруулд орох уруул явагдах нөхцөл нь энергийн шаардлага байна. Тэгэхээр уруул явагдахад шаарддагдах хамгийн бага энергийг итгэвчлийн энерги гэж нэрлэдэг. За итгэвчлийн энергийг эсэлтийн ерөнхий шалгалтын жишээн дээр авч үзвэл за 2019 онд 1200 хүүхэд хими хичээлээр эсэлтийн ерөнхий шалгалт өгсөн бүгд Монгол улсын их сургуульд элсэн орох сонирхолтой. За Монгол улсын их сургуулийн босгоноо 650 гэж үзвэл за 650 ба түүнээс их оноо авсан сурагчид элсэн орох боломжтой. За яг үүнтэй адилаар энэ урвлын потенциал энергийн диаграммыг харах юм бол за энэ оройн цэгийн энергит харгалт оройн цэгийн энергит хурж байж урвал аяндаа явагдах боломжтой болж байгаа. Тэгэхээр их өдсийн энтальпигаас оройн цэг хоёрын хоорондох энергийн зөрөө нь урвлын босго энерги буюу итгэвчлийн энерги болж байгаа. За дараагийн энэ потенциал энергийн диаграм дээр за мөн ялгаагүй их өдсийн энтальпи болон оройн цэг хоёрын хоорондын энергийн зөрөө нь урвлын босго энерги буюу итгэвчлийн энерги болж байгаа. За эндээс ингээ харах юм бол уруулд орж байгаа жижиг хэсгүүд орон зайн зөв чиглэлд мөргөлдөхөөс гадна бас хангалттай хэмжээний энергитэй байх ёстой гэсэн ийм хоёр чухал шаардлага гарч ирж байгаа. За, хангалттай энергитэй жижиг хэсгүүд орон зайн зөв чиглэлээр мөргөлдөхийг ашигтай мөргөлдөлт. Ашигтай мөргөлдөлт болох үед уруул явагдана гэж үздэг онолыг мөргөлдөлтийн онол гэж. За амьдрал дээр болоод үйлдвэрт урвлын хурдыг жолоодох шаардлага гардаг. За жишээлбэл одоо хүнсний бүтээгдэхүүн уудах ч юм уу сүү гашлах урвлын хурдыг удаашруулах. За үйлдвэрт бол богино хугацаанд их хэмжээтэй бүтээгдэхүүн гаргаж ахын тулд урвлыг хурдан явуулах ийм шаардлага гардаг. Тэгэхээр урвлын хурдыг нэмэгдүүлэх ямар боломж байж болох вэ гэсэн асуулт гарч байна. За урвлын хурдыг нэмэгдүүлэх боломж нь нэгдүгээрт хангалттай энергитэй жижиг хэсгийн тоог олон болгох замаар ашигтай мөргөлдөлтийн тоог ихсгэх. За хоёрт нь итгэвчлийн энергийг бууруулах замаар хангалттай энергитэй жижиг хэсгийн тоог нэмэгдүүлж ашигтай мөргөлдөлтийн тоог ихсгэх гэсэн ийм хоёр боломж.
Тэгэхээр энэ хоёр боломж эцсийн зорилго нь бол ашигтай мөргөлдөлтийн тоог ихсгэх. За одоо бүгдээрээ урвлын хурдад температур хэрхэн нөлөөлөх талаар туршилт хийж үзцгээе. За тасалгааны температурт теосульфатын уусмлын хүчлэлэг орчинд эсэлтэ ангижрах урвлыг судалж байна. За тасалгааны температур ойролцоогоор 22 градус Цельсиус. За урвал 22 орчим секундэд явагдаад, за уусмал булангартаад шувтан головны оролдох хэрэгс тэмдэг арилла. За энэ туршилтанд ямар урвал явагдсан, яагаад уусмал булангартсан, шувтан головны оролдох хэрэгс тэмдэг яагаад арилсан талаар за энд урвалын жишээнээр тайлбарлая. Теосульфат ион хүчлэг орчинд хатуу байдалтай хөвөр тэгээд сульфит ион ус үүсгэж эсэлтэ ангижрах уралд орч. Тэгэхээр энэ хатуу байдалтай хөвхрийн талстууд нь уусмлыг булангартуулад за эндээсээ үндэслээд шувтан головны оролдох хирээс арилснаар бид нар урал явагдсныг мэдэж олж байна. За дараа нь яг энэ туршилтаа арай өндөр температурт буюу 40 градус Цельсиус. За теосульфатын уусмлаасаа шувтан головнодо тасалж аваад за хүчлэг уусмлаасаа хэмжээс цилиндрдээ тасалж аваад за ингээд температурыг нэмэх зорилгоор халааж байгаа уусмлаа. За уусмлын маань температур 40 орчим градус Цельсиус болоод за одоо дээрэс нь хүчлэг уусмлаа нэмээд хугацаагаа хэмжинэ. За ингээд нэг 4 орчим секундын дараа уусмал булангартаад шувтан головны оролдох хирээс арилж байгаа. За ингээд энэ туршилтынхаа үр дүнг харах юм бол нэгдүгээр туршилт нь 28 градус Цельсиуст явагдаад 22 секундын хугацаанд явагдсан. Хоёрдугаар туршилт нь 40 градус Цельсиус температурт 4 секундын хугацаанд явагдсан. Тэгэхээр эндээс ингээд харах юм бол температур ихсгэхээр урвлын хугацаа багасч байна. Тэгэхээр энэ нь нөгөө талаараа температур ихсгэхээр урвлын хурд ихсэж байна гэдгийг энэ үр дүнгээс харж болж байна. За тэгвэл урвлын хурдад температур яагаад шууд нөлөөлж өгнө гэдэг асуудал гарч ирж байна. За энийг одоо мөргөлдөлтийн онд болон Больцманны тархалтын мөрийнгаараа тайлбарлая. За урвалд орж байгаа жижиг хэсгүүд бүгд энергиэрээ ялгаатай байдаг. За тийм учраас урвалд орж байгаа тодорхой энергитэй жижиг хэсгийн тоог кинетик энергиэс хамааруулан байгуулсан мөрийг Больцманны тархалтын мөр гэж. Тэгэхээр хэвтэй тэнхлэгтэй кинетик энерги босоо тэнхлэгтэй жижиг хэсгийн тоог аа. За энд итгэвчлэн энерги. За тэгэхээр энийг одоо төрөөнийхөө нэг өмнө авсан эзэлтийн өрхөө шалгалтын жишээн дээр хөрвүүлээ тайлбарлаад үзье. Хэвтэй тэнхлэгтэй хэмжээс доно босоо тэнхлэгтэй эзэлтийн өрхөө шалгалт өгсөн сурагчдын тоо. Тэгэхээр шин энэ 650 гэдэг бол хэмжээс доно. Урвал руу хөрвүүлэх юм бол энэ итгэвчлэн энерги болж байгаа. Тэгэхээр энэ 650 ононоос дээш оноо авсан хүүхдүүд буюу энэ хүүхдүүд моист ис орох боломж шүү дээ. За яг үүнтэй адилаар манай энэ урвлын систем итгэвчлэн энергийг давах энергитэй буюу энэ улаанаар тэмдэглэсэн жижиг хэсгүүд л мөргөлдсөн тохиолдолд ашигтай мөргөлдөлт болоод урвал явагдах боломж шүү дээ. За энэс баг энергитэй энэ цайвар шараар тэмдэглэсэн жижиг хэсгүүд хэдийгээр зөв чиглэлд мөргөлдсөн ч гэсэн урвал явагдах боломжгүй болж. За тэгвэл Т2 температурт үе 40 градусд урвал яагаад хурдсан бэ гэдгийг тайлбарлахын тулд за температур ихсгэхээр бүх жижиг хэсгийн энерги жигд өснө. Тэгэхээр Больцманны тархалтын мөрийн маань өөрчлөгдөнө. За хэрхэн яаж өөрчлөгдсөнийг харъя. За энэ улаанаар тэмдэглэсэн уралд орох боломжтой буюу итгэвчлэн энергийг давах хэмжээний энергитэй жижиг хэсгийн тоо өссөн байна. За тэгэхээр нөгөө ашигтай мөргөлдөлтийн тоо маань ихсээд яг энийгээ дагаад урвлын хурд ихсэж байна. За одоо урвлын хурдад концентрац хэрхэн нөлөөлөх талаар туршилт хийж үзцгээе. За мөн теосульфатын хүчлэлэг орчиндх эсэлтэй ангижрах урвалыг авч үзсэн байгаа. За тэгэхээр энэ 5 ялгаатай туршилт хийж байгаа. 5 шил аяганд. За эхний шил аяганд их теосульфатын 0.15 моль
концентрастаа усамлаас 50 мл-ийг. За дараагийнхад нь 40, дараагийнхад нь 30 гих мэтлэн хамгийн сүүлийнхэд нь 10 мл. За дараа нь уусамлын эзлэхүүнээ тэнцүү байлгах зорилгоор ус нэмж байгаа. Жишээ нь 40 мл теосулфат нэмсэн уусмал дээр 10 мл ус нэмэх жишээтэй. За ингээд молын концентрацийн тооцоод үзэх юм бол эхний шил аяганх теосулфатын молын концентрац нь 0.15 мол. За хамгийн сүүлийн шил аяганх нь 0.3 болж ингэж багасч байгаа. За эхний шил аяганхтай уусмал руугаа хүчлэлэг уусмалаа нэмлээ. За ингээд урвлын хугацаагаа харъя. За ингээд тодорхой хугацааны дараа уусмал маань булингартаад за ингээд савны оролдох хэрэс тэмдэг маань арилж байгаа. За ингэснээр бид нар энэ урвлыг явж дууслаа гэж үзэж байгаа. За гих мэтлэн энэ байдлаар за 2 3 4 тавтах шил аяхтай уусмал руугаа хүчлэлэг орчинтой уусмалаа нэмэх замаар за уусмал булингартаж шил аяганы яролдох хэрэс тэмдэг арилах хугацааг тэмдэглэж авлаа. За ингээд үр дүнгээ харах юм бол хамгийн их концентрацтай буюу 0.15 мл натрийн теосулфат агуулсан уусмал дах урвал 22.5 секундэд. За дараагийнх нь 0.12 мл натрийн теосулфат агуулсан уусмал дах урвал 27.3 секунд. За гих мэтлэн явсаар хамгийн бага концентрацтай натрийн теосулфат агуулсан буюу 0.3 мл концентрацтай натрийн теосулфат агуулсан уусмал дах урвал 159.1 секундэд явж дуусна. За тэгээд туршилтын үр дүнгээс харах юм бол натрийн теосулфат буюу эх өдсийн концентрац буурах тусам урвлын хугацаа ихсэж байгаа. Тэгэхээр эндээс урвлын хугацаа ихсэж байгаа учраас хурд буурна гэсэн үг. За эндээс урвалд орж байгаа бодисуудын концентрацыг бууруулах тусам урвлын хурд буурж байна гэсэн ийм дүгнэлтийг хийж байна. Тэгэхээр эсрэгээрээ урвалд орж байгаа бодисуудын концентрацыг ихсэх юм бол урвлын хурд ихсэнэ гэсэн. За тэгэхээр одоо энэ цинхэрээр илэрхийлсэн Больцманны тархалтын мөрийдэр тавтах шил аяхтай буюу хамгийн бага концентрацтай уусмлын жижиг хэсгийн тархалтын мөрийг авч үзсэн байна. За тэгэхээр урвал маань өөрөөр хэлбэл ашигтай мөргөлдөлт маань энэ итгэвчлийн энергийг давсан энергитэй жижиг хэсгийн хооронд ашигтай мөргөлдөлт болж урвал явагдана гэсэн. За энэ цайвар шараар тэмдэглэсэн итгэвчлийн энергийг даваагүй энергитэй жижиг хэсгийн хооронд мөргөлдөлт болоход урвал явагдахгүй гэсэн. За одоо яг энэ дээрээ нэгдүгээр туршилт буюу теосулфатын молын концентрац 0.15 мол байх үеийн Больцманны тархалтын мөрийг дүрслэе. За одоо ингээд харах юм бол концентрацыг ихсэх нь гэдэг нь урвалд орж байгаа жижиг хэсгийн тоо хэмжээг ихсэж байгаа. Тэгэхээр итгэвчлийн энергиэс бага энергитэй жижиг хэсгийн тоо ч ихсэн, итгэвчлийн энергийг давсан энергитэй жижиг хэсгийн тоо ч мөн адил ихсэн. Тэгэхээр итгэвчлийн энергийг давсан жижиг энергитэй жижиг хэсгийн тоо ихсэж байгаа учраас энд болох ашигтай мөргөлдөлтийн тоо маань бас ихсэн. За ингээд ашигтай мөргөлдөлтийн тоо ихсэж байгаа учраас урвлын хурд ихсэж. За одоо сурагчид та бүхэн юу хийх вэ гэхээр хэрвээ энэ цинхрээр байгуулсан Больцманны тархалтын мөрийн хувьд концентрацыг бууруулвал ямар хэлбэртэй болох урвлын хурдад ямар өөрчлөлт орох талаар өөртөө бие даагаад судлах ийм даалгавар өгч байна. За дараа нь одоо бүгдээрээ Больцманны тархалтын мөрийг ойлгосон хэсгээ шалгаад энэ мөрий дээр ажиллая. За энд болохоор нэг тодорхой температурт явагдсан урвлын Больцманны тархалтын мөрийг өгч байгаа. Энд итгэвч эндээс баруун тишээ итгэвчлийн энергийг давсан энергитэй жижиг хэсгийн тоо. Тэгэхээр энэ дээр температурыг бууруулахад Больцманны тархалтын мөрийг ямар хэлбэртэй болохыг
төрсөлнө. За тэгэхээр урвлын температурыг бууруулж байгаа учраас бүх жижиг хэсгүүдийн маань кинетик энерг тодорхой хэмжээгээр буурна. За тийм учраас нөгөө итгэвчлийн энергийг давж исэн итгэвчтэй жижиг хэсгийн тоо буурч байна. За тийм учраас урвлын хурд буурна гэсэн. За тэгэхээр бид нар дээр урвлыг явуулах үндсэн хоёр боломж байна гэдгийг ярьсан. Хамгийн эхнийх нь хангалттай энергитэй жижиг хэсгийн тоог олон болгох замаар ашигтай мөргөлдөлтийн тоог ихсгэх. За яг үүнтэй холбоотойгоор өнөөдөр бид нар урвлын хурдад нөлөөлөх хоёр хүчин зүйлийг авч үзлээ. За нэгдүгээр температурыг авч үзсэн. За ингэхэд бүх жижиг хэсгийн маань кинетик энерги жигд өсөөд за итгэвчтэй итгэвчлийн энергийг давсан энергитэй жижиг хэсгийн тоо ихсэж ашигтай мөргөлдөлтийн тоо ихснээр урвлын хурд ихсэ. За дараа нь уруулд орж байгаа бодисын концентрацаа ихсгээд үзэх юм бол мөн ялгаагүй итгэвчтэй итгэвчлийн энергийг давсан энергитэй жижиг хэсгийн тоо өсөөд ашигтай мөргөлдөлтийн тоо өсснөөр за урвлын хурд ихсэн. За дараагийн боломж нь итгэвчлийн энергийг бууруулах замаар хангалттай энергитэй жижиг хэсгийн тоог нэмэгдүүлэх ашигтай мөргөлдөлтийн тоог ихсгэх. За энэ боломжийн талаар бид нар сонгон судлах хичээл дээр гүнзгийрүүлэн судална. За эндээс ингээд аваад үзэх юм бол хичээлээ дүгнээд үзэх юм бол за уруулын өгтхэний тулд ерөөсөө хоёр нөхцөл хэрэгтэй. Нэгдүгээр хангалттай энергитэй байх ёстой. Дараа нь тэр хангалттай энергитэй жижиг хэсгүүд орон зай зөв чиглэлээр мөргөлдөх ёстой. За энэ хоёр бийсэн тохиолдолд өнөөдөр урал аяндаа явагдаж эхэлнэ. Мөн урвлын хурд ихснээ гэж ингэж ойлгож байна. За ингээд анхаарал тавьсан хүмүүстээ баярлалаа. Дараагийн хичээлээр уулзцгаая.